Хуулийн төслийг дэмжих дэмжихгүй тухай асуудлыг хэлэхгээгүй. Төрөн хуулийн төслийг санаачлагч Улсын хурлын дээд дарга цаадах ажлыг удирдан зохион байгуулах Улсын комиссийн дарга хэлсэн. Энэ хуулийн төсөл бол нэлээ их зүйлийг үзчихэж өнөөдөртөө залгсан гэж. 2011 оноос хойш цагаат гэлийн тухай хуулийн үйлчлэл зогссон байсан. Өөрөөр хэлэх юм бол нэг бүтэн парламентийн бүрэн эрхийн хугацаа, хоёр дахь парламентийн бүрэн эрхийн хугацааны 50% хувьд энэ хуулийн төсөл ерөөсөө яваагүй. Тэгээд би энэ Улсын хурлын 3 гишүүн энэ хуулийн төслийг засгийн газарт болон Улсын хурлын дарагад өргөн барьсан. Энэ удаагийн парламент чухамдаа энэ удаагийн парламентийн тэрүүн их бол дарга ямар ч саадлгүйгээр энэ хуулийн төслийг хүлээж авсан. Бид бол үүнийг бол талархах ёстой. 2011 оноос хойш огт хөдлөөгүй байсан зүйлийг бид хөдөлгөлөө. А түүнээс гадна энэ өнгөрсөн даваа гарагт Улсын хурлах Монгол Ардын намын бүлэг, ардчилсан намын бүлэг хуралдаж аль алиных нь бүлэг 100% саналаар энэ хуулийн төслийг дэмжих нь зүйтэй гэдэг ийм байр суурийг илэрхийлсэн. Сая манай Монгол Ардын намын Монгол Ардын хувьсгалт намын гишүүн, Улсын хурлын гишүүн Баасан Хүү бие даагч гишүүн Жавхлан Нарман бас энэ хуулийн төслийг дэмжиж байгааг бас илэрхийлж байна. Өөрөөр хэлэх юм бол энэ хилмэгцэн хүмүүсийн үр хүүхдийг тэдний алдагдсан эрх амссан зовлон юугаар цайруулж чадахгүй ч гэсэн ямар нэгэн байдлаар сэтгэлийг нь дэвтэх, амьдрал ахуйд нь нэмэр болох энэ асуудлыг парламент, энэ удаагийн парламент 100% санал нэгтэй дэмжиж байгаад би хувь санаачлагчийн хувьд та бүхэндээ талархаж байгаагаа илэрхийлэх гэсэн өөр зөвлөгөө. Баярлалаа.